Сайн бацхан уу, Loyal Tarot байна. Шинэ бичлэгээр олдож байгаадаа баяртай байна. Хэд хоног миний хоолой жоохон өвдөөд гадуур нэг тийм сонир ханаад байгаадсэн шүү дээ. Тэрийг хүртсэн чинь одоо болтлоос арай гайгүй болоог байгаа. Гэхдээ ингээд нөгөө байнгын ханиалгаад ахын гайгүй болцсон байгаа учраас амар олон хүмүүс санал тавьсан нэг сэдвээр уншлах хийх гэж байна. Тэгээ хүний найзууд гэдэг бас айгүй хүчтэй. Манай найз бүр ингээд одоо гойсон бохгүй юу? Чи яг тэр сэдвэр хийгээд өчгөө одоо яг ингээд айгүй хэрэгтэй байгаа хаа хүмүүст ч гэсэн гээд. Тэгээ яасан гэсэн чинь хамгийн сүүлд 4 сарын өмнө дараагийн хайр дурлалын сэдвэр орсон байна. Тэгээ би уг нь бол таны хүсэл мөрөөдөл одоо яг ингээд хүнд нэг бодож байгаа хүсэл мөрөөдөл байгаа шүү дээ. Тэр чинь ер нь биелэх үү? Бодит зүйл болж чадах уу гэдэг сэдвэр хий гэж бодож ирсэн. Гэхдээ тэрийг хийн энэ уншлагын дараа нэг хэд хоногийн дараа би улан гайг болохоор хий гэж бодож төлөвлөж байгаа. Өнөөдрийн сэдв бол дараагийн хайр дурлал чинь ямар байх вэ, хэн байх вэ гэдгийг харж байгаа. Мэдээч хэрэг өмнөх уншлага нь 4 сарын өмнө орсон учраас 4 сарын дотор ер нь бол энержи өөрчлөгдөж болно. Тэгээд энэ дараагийн хайр дурлалын харилцаа гэдэг зүйл ер нь тэр хүн таны талаар юу гэж бодож гин, харилцаагаа ямар байна гэдгээс илүү ер нь чухал сэдв байдаг байхгүй юу? Яагаад вэ гэхээр одоо ингээ яг бодож байгаа хүний чинь энержи ч юм уу ингээ гарч ирж байгаа юм бол та мэдэн тэр хүн чинь хамгийн гол нь таны ирээдүйн хайр дурлал дээр байж гинүү гэдэг аягүй чухал. Ирээдүйд ингээд ер нь бол за энэ хүн чинь ингээ байгаад байна гэвэл та тэр хүнтэйгээ ингээ харилцаатай байна. Цаашаа одоо нийлэх хэсэг нь яригдана. Ер нь бол нийлнэ гэсэн үг байх магадлал аягүй өндөр байдаг. За тийм учраас өнөөдрийн уншлагаар би аягүй адилхан 3 бүлэг сонгоцсон байгаа. Ер нь бол өнгөний контрастыг харуул аягүй төстэй байгаа үз хоорондоо. Тэгээд энэ нь болохоор илүү та бүгдийн зөв сайн өнгө сайжруулах гэж оролдож байгаа гэсэн үг. За уншлагаар юу харах вэ гэхээр бид нар YouTube дээр таны дараагийн хайр дурлалын харилцаа яг ямар байхыг харна. За таны хувьд энэ хүн яг ямар хүн байх вэ гэдгийг харах болно. За нэмэлт сэдвээр болохоор бид нар юу харах вэ гэхээр нөгөө нэг шинээр хайр дурлалын харилцаан дээр гарч ирж байгаа эсрэг талын хүн биш үү? Тэр хүнийхээ хувьд та хэн байх юм гэдгийг харна. За та хоёр яг хизээ нийлэх вэ гэдгийг харна. За тэгээд та хоёрын харилцаа цаашид яаж өрнөх вэ гэдгийг харна. Тэг энэ харилцаан дээр танд өгөх зөвлөгөөг харах болно. Яг бүр ингээд нэмэлт бол яг юм 4 сэдвтэй уншлага орно. За эхний бүлэг болохоор энэ илд гэдэг карт байна. Тэг энэ дээр болохоор ер нь нар сарны мөчлөг харагдаж байгаа шүү. Энэ дээр болохоор ер нь сар байна. Энэ дээр ч гэсэндээ сар энэ нь бол харин нар ах шүү байна. Тэгээ голдоо ингээд сэлэнтэй гой карт байна. За хоёрдугаар бүлэг болохоор энэ Pilgrim. Pilgrim гэхээр ер нь миний санаж байгаагаар бадарчин хэлдэг байхаа. Ер нь жоохон хувилгаан хүнийг илэрхийлдэг. Тэгээд буруу бодод байна уу гэдс чи энэ дээр яг нэг хүний нүд байна. Энэ дээр яг ингээд ирэх барьцсан гар тэгээд маш том өндөр мөсөн уул. Энэ бол баг Хималая байх шиг байна. Тэгээд ингээд ер нь бол маш олон өнгийн холилдсон дүрслэлтэй юм гоё карт байна. За 3 дахь бүлгийнхэн болохоор creator гинэ. За энэ дээр болохоор ер нь яг үндсэн 7 өнгөд бүгд ингээ холилдсон. За зохион бүтээгч гэдэг ийм карт байна. Голд нь болохоор угаасаа яг нэг юм үзэг барьсан гар байгааз. За 3 дахь бүлгийг сонгож байгаа хүмүүс маань энэ creator буюу бүтээгч гэдэг карт байх болно. За ингээд уншлагаа хүлээж авъя. Баярлалаа. За одоо бүгдээрээ 1-р бүлгийг сонгосон хүмүүсийн уншлагыг эхлүүлээ. 1-р бүлгийг сонгосон хүмүүс маань энэ илд гэдэг картыг сонгосон байх учиртай. За энэ дээр болохоор дараагийн хайр дурлалын харилцаа чи яг ямар байх вэ гэдгийг харж байгаа. Энэ чинь болохоор ер нь 1-р бүлгийг сонгож байгаа хүмүүсийн дараагийн хайр дурлалын харилцаа яг ямар байх вэ гэдэг бас Oracle картуудыг суулсан амар алдартай Oracle карт. Та бүхэн харж байгаа бол би ер нь шинэ хөзөрнүүдтэй бас өнөөдөр ер нь бүх уншлагаа шинэ хөзрүүдээрээ хийх болно. Жохон drained болоод жохон урам зориггүй болоод ирсний шалтгаан нь шинэ хөзөргөө болцсон байсан юм байлаа. Надад одоо ингээд баг ер нь бүх таротууд байдаг заяа. Бүр маш олон үзэртэй. Тэгээд бүгднгээс нь ингээд уйдцсан. Тэгээд хамгийн гол нь шинэ авах үзэр бүр олдохгүйсэн аахгүй юу. Тэгээд арай гэж шинэ үзэрнүүд гараад тэгээ олж аваад надад айгу таалагдсан байгаа. За ингэж асуухад бол 1-р бүлгийнхний маань хувьд дараагийн хайр дурлалын харилцаа угаасаа харагдаж байна. Тэгээд энэ хүн ер нь яг ямар хүн бэ гэдг нь бас айгу их харагдаж байна. Тэгээд энэ мэлхийг буунаараа харж байгаа биз. За тэгээд дээрэс нь энэ дээр сармагчин байгаад байгаа. Энэ карт бол дандаа Японы юм митологитой. Японы одоо эртний юм сүнслэг амьтад хүмүүстэй карт байхгүй юу? Тэгээд нилийн юм хөдөлгөөнтэй амьтад айгүй их байгаад байгаа.
энэ дээр бич гэдэг амтан энэ дээр болохоор яг бах мэлхий байгаа байхгүй. Бах мэлхий чи ингээд ийшээ тийшээ үсрээд ингээд ер нь бас баригдахад хэцүү шттэ. А сармагчин бол ер нь маш хурдтай, маш хөдөлгөөнтэй амтан тийм үү. Тэгэхээр таны дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлэх хүн магадгүй одоо бичжилтэй байж болно. Бичжилт төрсөн байж болно. Гэхдээ энэ бол зүгээр tarot дээр гарч ирж байгаа confirmation буюу баттгал гэж ойлгоорой. А тэгээ ордны хувьд гэх юм бол ер нь маш хүчтэй үхэр, охин, матар гэсэн газрын ордууд гарч ирж байна. За арслангийн орд бас гарч ирж байна. За сарны орд нь мэлхий байж иж магадгүй. Хүнд одоо нөгөө нар сар мандалд ордгоо байдаг штеп. Тэрний сарны орд нь мэлхий байх магадaltaй. Аль эсвэл сарны орд нь бас жинлүүр байж иж магадгүй. Хоёрын ээлд бол сарны орд дээрх жинлүүр, дөрвийн аяга болвол сарны орд дээрх мэлхийг бэлэгддэг. За тэгээд насаар бол танаас ер нь жоохон дүү гэж гарч ирж байна. Яг танаас нэг хамгийн ихдээ 4-5-аар дүү байх магадлалтай. Яагаад вэ гэхээр баатрийн зоос бол одоо хараахан юм хааны зоос болоогүй байгаа. Айгуу тийм залуухан эрэгтэй аль эсвэл эмэгтэй хүнийг илэрхийлдэг. Тэгээд яг шинэ хүн үү, хуучин хүн үү гэхээр надад нэг л тийм өмнө нь харилцаатай байсан хүний энержи орж ирэхгүй байгаа байхгүй юу. Тийм болохоор нэгдүгээр бүлгийнхний маань хувьд энэ хүн шинэ хүн байх магадлалтай. За харилцаа ер нь дараагийн хайр дурлалын харилцаа ямар байх вэ гэд тэгэхээр та энэ хүнтэйгээ одоогоос нэг хамгийн урттай гэх юм бол 4-5 сарын дотор, хамгийн богиндоо гэхээр одоогоос бараг 1 сарын дараа учрах магадлалтай байна. За тэгээд та хоёрын харилцаа бол одоо тийм амар сонин токсик харилцаа бол байхгүй гэж гарч ирж байна л да. Маш ийм зовлонтой, эдрээтэй, хачих гээд байгаа, яах гээд байгааг мэддэхгүй харилцаанууд байдаг та. Тийм биш. Ер нь бол 4 саваа гарч ирж байна гэхээр та хоёр юу ч гэсэндээ ийм албан ёсны хосууд болно гэж гарч ирж байна. Яг үерхлийн харилцаанд орно. Гэхдээ нэг анхаарах юм нь юу вэ гэд тэгэнгүүт таны хүсэж байгаа зүйл одоо нэгдүгээр бүлгийг сонгож байгаа хүмүүсийн хүсэж байгаа зүйл яг үерхлийн харилцаа болвол бас биш байгаад байгаа байхгүй юу. Яг ингээ үнэхээр гоё хоорондоо болцоод үерхэд хамтдаа гадуур энтер гараал яг нэг тийм маш юмэр юм битээ романтик кинонууд дээр байдаг жоох ахлах ангийнхны хайр дурлалын харилцаа шиг тийм хосын харилцаа байдаг да. Тийм хосын харилцаа эхэлж байгаа байхгүй. Гэтэл нэгдүгээр бүлгийнхний маань хүсэж байгаа юм нь өөрөө яг юм маш урт хугацааны ирээдүйтэй харилцаа байгаад байна л да. Ер нь цаашаа гэрлэх юм уу, гэр бүл болох юм уу, хамт амьдрах юм уу гэд та бүхэн өөрсдөө маш ингээд сериусны харилцаанд хандж байгаа, serious хандж байгаа. Яг ингээ үерхэд хаа хүрхээ ингээд яг те шалгаж байгаа. Тэгээ тааш бол болох биш. Ер нь л яг батаранд нь ингээд хийгээд яг албан ёсны харилцааг хүсэж байна гэдэг хандлага таны зүгээс айгүй их илэрж байна. Гэтэл харилцаатай байгаа хүн чинь болохоор тантай бол яг хосууд болно. Гэхдээ цаашид яг ингээд тантай нийлээд гэр бүлтэй болоод үр хүүхэдтэй болоод явах уу гэдэг энэ сэдвээс ер нь жоохон бултаад байна. Яагаад вэ гэхээр тэр зүйлдээ өөрөө жоохон бэлэн биш байгаад байгаа хүн байна л да. Баатрийн зоос гэдэг бол одоо юм баатрийн картнуудаас маш тайван эрэгтэй хүнийг илэрхийлдэг. Гэхдээ одоо ингээд үйлдэл ерөнхийдөө багтай заяа. Том шийдвэрүүд дээр ингээл амар хурдан за тгий ингэчи гэд ингээд акшн аваад байдаг, үйл хөдлөл хийгээд байдаг хүмүүс биш. Гэхдээ айгүй алсын хараатай. Одоо урт хугацааны ирээдүг бол тантай харна. Тэрнийхээ төлөө гэхдээ маш багаар урагшилдаг. Өөртөө айгүй юм цаг авдаг хүмүүс байдаг. Шалтгаан нь юу вэ гэхээр ер нь амьдралдаа тавьсан том зорилготой хүмүүс байдаг. За би одоо яг гэр бүл болохоос өмнө ийм зүйлтгүүр нь хөрөнгө санхүүгийн хувьд ийм хуримтлал үүсгэн за гадагшаанаа зүтгшаанаа явж сурна тий ажил төрөл дээр ийм амжилтыг гаргацсан байна. За гэрлэхээс өмнө би ямар ч байсан гэсэн байртай болсон байна, машинтай болсон байна, хадгаламжиндаа тэдэн саятай байна энэ төр гэдэг ч юм уу. Ингээд бүх юм ийм амар төлөвлөдөг эрэгтэй хүн байгаа байхгүй юу? Эмэгтэй хүн ч яхаа байж иж болно. Тийм учраас та хоёрын үзэл бодол жоохон зөрөлдөх гээд байгаа хүзүр дээр гарч ирж байна. За тийм магадгүй энэ гэтээ нэгдүгээр бүлгийг сонгож байгаа айгүй цөөхөн хүмүүст хамааралтай. Хэрвээ та яг ингээд өмнө нь өөрөө гэр бүл зохиож исэн. За тэгээд өмнөх харилцаанаасаа үр хүүхэдтэй ч юм уу тий. Тэгээд энэ хүнтэй уулзраад танилцаад хосууд боллоо. Тэгэнгүүт таны хувьд за энэ хүн яг ингээд намайг болон миний үр хүүхдийг тий хүлээн зөвшөөрөх үү? За намайг ч одоо хүлээн зөвшөөрөх юу байх вэ тий? Хамгийн гол нь яг ингээд хүүхдийг маань надтай хамт ингээд яг хайрлаад явж чадах уу? Үр хүүхдэд маань сайн эцэг, сайн их болж чадах уу гэдэгт та ингээд санаа зовоод байгаа харагдаж байна л да. Тэгээд эхэндээ болвол яг ингээд цаашид урт хугацаанд яг яах вэ гэдэг зүйлээс энэ хүн чинь жоохон дөлөөд байгаа харагдаж байна. Ингээд хоёулаа ер нь цаашид хамтдаа амьдрах юм уу? Хоёулаа ер нь ирээдүйд яах вэ гэж та нэг тийм санаа зовхолгонгууд за энийг хоёулаа одоохондоо ярихаараа болоогүй. Бүх
бүх юм ингээд дөнгөж эхэлж штэ харилцаанд яарад яах юм бэ гэдэг байдлаар хандж байна. Гэтэ энэнд нь тийм муу энерги болвол ер нь алга. Цаг хугацаа өнгөрөх тусам энэ хүн чинь бас зөөлрөн таа ч гэсэндээ зөөлрөн. Ер нь бол та хоёр учирснаар нэг нэгнийхээ юм хатуу үзэл бодлууд байгаа байхгүй юу? Таны хувьд болохоор заавал одоо яг гэр бүл болох хүн тэгэл нийлнэ энтер гэдэг ч юм уу те. Нөгөө хүний чинь зүгээс болохоор би ингээд усын харилцаанд байгаа ч гэсэндээ өөрийгөө бас жоохон нэгдүгээрт тавих хэрэгтэй. Яг амьдралд нь тийм цаг үе бас тулгараад байгаа байж болно л да. Өөрийгөө илүү хөгжүүлэх хэрэгтэй, мөнгө төгрөг хуримтлуулах хэрэгтэй. Ер нь бол би өөрөө амар доктортой амьдралтай болж ижхийн нэгэнд доктортой харилцааг санал болгох ёстой гэдэг ч юм уу. Ингээд ийм хоёр талаасаа та хоёрт хоёуланд чи ийм айгу хатуу байдаг үзэл бодлууд байна. Эн чин хамт байснаар гэхдээ хоёулаа зөөлрөн. Та болохоор нөгөө хүндээ жоохон цаг хугацаа өгнө. Таны энэ дараагийн хайр дурлалын харилцааг эхлүүлэх хүн чинь бас хит ингээд өөрийгөө гээдээдгээ ер нь бол болно. Ингээд илүү буулдууд хийгээд за харилцаа эхэлснээс хоошоо те нэлээд бас хугацаа өнгөрсөний дараа энэ хүн ингээд тантай ирээдүй хардаг болно, тань дээр илүү анхаарал хандуулдаг болно. Магадгүй та үр хүүхэдтэй бол үр хүүхэдд чи илүү уян зөөлөн, илүү нээлттэй ханддаг болно гэж хүзэр бол буулгаж ирж байна. Шууд ихнээсээ яг ингээл би бинийг амар заяаны ханиуд мэдрээлтэй шууд нэг нэгэндээ анханасаа л ингээл гэр шиг санагдах ийм харилцаа болвол биш байна. Гэхдээ ийм мэдрэмжүүд болвол цаг хугацааны эрхэнд та хоёрын дунд ялангуяа таны харилцаа эхлүүлэх хүний чинь хувьд бий болно гэж гарч ирж байна. Энэ бол гэхдээ юм totally normal зүйл байгаа байхгүй юу? Шууд ингээл ихнээсээ амар гоё зүйл хараад эхлэн гэдэг тийм харилцаа бол бас айгүй ховор штэ. Гэхдээ энэ харилцаа бол яг юм явн чангарч байгаа харагдаж байна. Тэгээд энэ харилцаанд та гэхдээ айгүй аз жаргалтай байхаар хүзүр дээр гарч ирж байна. Ер нь янз бүрийн эсэн бүсэн юм бодохгүй болвол та энэ хүнтэй байхдаа үнэхээр аз жаргалтай. Үнэхээр сэтгэл дүүрэн, үнэхээр өөдрөг байгаагаа анзаарна. Буцаад ингээд нэг юм жоохон хүүхэд болцсон юм шиг мэдрэмжийг та энэ хүнээс авна. Таны дотоод хүүхэд чинь энэ хүнтэй байхдаа үнэхээр аз жаргалтай байхаар бас харагдаж байна. Гэхдээ нөгөө талд таныг эргэлзүүлээд байгаа зүйл байгаа байхгүй юу? За энэ хүн яг миний заяаны хань байж чадах юм болов? Энэ хүнтэй би яг гэрлэх юм болов? Суух юм болов? Хэрвээ үгүй болвол би юу нэгээд ганцаараа байснын дээр юм болов? Аль эсвэл би өөр хүнтэй өөр шинэ харилцаа эхлүүлэх хэрэгтэй болоод өөр шинэ харилцаа гарч иртэл би энэ хүнээс холдоод хүлээх ёстой юм болов энэ төр гэсэн юм жоохон эргэлзээнүүд танд эхэндээ болвол төрнөө гэж гарч ирж байна. Тэгээ энэ бол гэхдээ анханасаа аягүй зөв харилцаа байхаар харагдлаа. Ямар ч байсан гэсэндээ маш гоё хосууд болно. За тэгээд шууд тийм хурдан гэж амлаж чадахгүй ч гэсэндээ ер нь 1-2 жилийн дараагаас ахуулаад та хоёрын харилцаа улам гүнзгийрээд хоорондоо яг гэр бүл болох яг хурим энтер хийх тийм зүйл яригдаж эхэлнэ гэж бууж ирж байна. Тэгээ хамгийн гол нь нэгдүгээр бүлгийг сонгож байгаа хүмүүс маань өөрсдөө яг юу яагаад байгаа байхгүй юу? Энэ хүнтэйгээ уулзахаас өмнө ер нь хайр дурлалын харилцаан дээр жоохон бүтлгүүтэлтэй, хэцүү төгсгөлтэй нүүр тулсан байх боломжтой. Ер нь хайр дурлалын харилцаанаас болоод айгүй шаналсан, өнгөрсөнд ингээд айгүй харамссан мэдрэмжүүдтэй байсан болвол энэ дараагийн хайр дурлалын харилцааг эхлүүлэх хүн чинь таныг тийм байдлаас чинь гаргана гэж бууж ирлээ. Ер нь бол таны зүрх сэтгэлийг эдгэх хүн орж ирж байна. Тэгээд энэ харилцаанд ямар ч юм харамсах те нэг нэ алдчихгүй гэл үнэхээр ингээд сэтгэл санаагаар унаж шаналах тийм зүйл болохгүй гэж хүзүр дээр бас гарч ирлээ. Тэгээ Oracle картууд бас ингэж гарч ирээд байгаа байхгүй. Эхний карт болохоор Deception гэдэг хүзэр гарч ирээд байна. Someone is wearing a false self mask in this relationship. Deception гэдэг бол ер нь урвах шарвах нөгөө хүн нь ингээд одоо ер нь урвалт юм да. Татгалзал энэ төр гэх юм уу, тийм карт ахгүй. Тэгээд энэ харилцаанд хин нэг нь хиймэл худлаа маск зүүж гинэ гэдэг тийм карт хамгийн ихэнд бууж ирсэн. За энийг болохоор ихэндээ таны дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлэх хүн чинь ч зүүж гин, таач зүүж байгаа харагдаж байна. Ганцхан тэр хүн биш заяа. Таны хувьд болохоор ер нь бол ингээд нөгөө хүндээ аягүй татагдаад хайр дурлалын харилцаа эхлүүлсэн ч гэсэндээ ер нь бол цаанаа энэ хүн яг миний хувьд зөв хүн мөн үү? Би энэ хүнд итгэж найдаж болох уу гэд ийм эргэлзээ таны ард байгаад ахад та тэрийг нөгөө хүндээ нээх их мэдэгдүүлэхгүй маск зүгээд байна. Харин таны харилцаатай байгаа хүн чинь тантай болвол яг хосууд болоод тантай харилцаагаа үргэлжлүүлж байгаа ч гэсэндээ яг бүр маш урт хугацааны гэр бүлийн харилцаанд ихэндээ жоохон бэлэн биш байгаад байна. Тэр сэдвээс жоохон цухтж байна. Тэгээ тэр цухтж байгаагаа жоохон бас маскаар далдлаа тантай ингээд амар гоё урт хугацааны ирээдүй анханасаа хараад байгаа юм шиг байх ч гэсэндээ яг
урт хугацааны юмд эхэндээ жоохон бэлэн биш байгаад байгаа гэдгээ бас жоохон маскаар нууж байгаа харагдлаа. За тэгснэ хоёр дахь карт болохоор энэ worth waiting for. Ер нь бол хүлээхэд буруудахгүй гэмгүй, хүлээх нь ер нь бол хэрэгтэй. Worth it гэдэг чтэй. Ер нь бол үн цэнтэй зүйлийг worth it гэдэг байгаа. Тэгэхээр ер нь хүлээх нь үн цэнтэй байна гэсэн утгатай карт гарч ирж байна л да. Тэгээд бичвэрийг нь харахад болохоор divine timing is at work in your love life гэж гарч ирж байна. Ер нь ертөнцийн цаг хугацаа чиний хайр дурлал дээр яг идэвхтэй ажиллаж байна. Цаг хугацааг тоглолтоо хийж байна гэдэг утгатай карт гарч ирсэн. За тэгээд энэ дээр болохоор ингээ хоёр сахиусан тэнгэр харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол хамгаалагч сахиуснууд чинь энэ харилцаан дээр ер нь бол та хоёрыг хоёуланг нь харж байгаа. За тэгээд энэ харилцаа яг хизээ гэдэг нь мэддэхгүй ч гэсэндээ ингээ хүлээгээд бие биендээ цаг хугацаа өгөөд хамтдаа байж идэл яг зөв цаг нь ирэх үед харилцаа чи яг ингээ цэцэглэн гэж болвол хэлж болохоор байна. За 3 дахь карт болохоор keep an open mind гэж байгаа. Ер нь бол нээлттэй бодол сэтгэлтэй байгаарай. Ер нь энэ харилцаанд аль болох нээлттэй хандаарай гэж буулгаж ирж байна. Бичвэрийг нь харахад болохоор your soulmate may differ from your usual type and expectation. За таны заяаны ханчин soulmate чинь ер нь таны ерөнхий type тийм үү? Ерөнхий сонирхлоос ч жоохон зөрч магадгүй гэж гарч ирж байна л да. Тийм. Яг таны дараагийн учрах хүн чинь болохоор таны яг жоохон type биш байгаад байгаа харагдаж байгаа байхгүй юу? Жишээлбэл одоо нэгдүгээр бүлгийг сонгож байгаа хүмүүс маань яаж ч утсан өөрөөсөө дүү хүн сонирхдаггүй байлаа гэж бодъё. Тэгэнгүүт энэ хүн танаас дүү байгаад байна. Тэгэхээр яг таны жоохон type биш болж хувирж байгаад гэхдээ ингээд иймэрхүү юмнууд дээр битгий нээх их анхаарал хандуулаарай гэж хүзэр зөвлөж байна. Ялангуяа бас орд жилэн дээр аюу анхаарал хандуулдаг хүмүүс байдаг те. Гэхдээ миний хувьд бол яг энэ Chinese astrology яг энэ хятад одоо зурхай гэх юм да. Одоо манай монголоор ч гэсэндээ яг ивэл хааш гээл тэгдэг шүү дээ. Энэ бол миний хувьд гэхдээ амар үнэн байдаг юм шиг санагддаг. Тэнгүүд одоо жишээлбэл би ч жилтэй хүнтэй амар хааш бүрстэ алцахын тавилантай. Юу гэж тийм үнтэй би ингээд харьцаж нийлж идэв гэж байгаа болвол бас энэн дээр нээх их бити анхаарал хандуулаарай. Засал энтер хийгээд тэрийг чинь бас шийдэж болно л гэдэг ах шиг байна. Одоо гадаад үзмжийн хувьд ч юм уу, ажил мэргэжлийн хувьд ч юм уу, эхэндээ ааш зангийн хувьд бол яг таны ингээ хүсдэг төгс хүн чинь энэ хүн биш байж магадгүй. Гэтэ хамгийн гол нь штэ ямар ч байсан гэсэн харилцаа эхлээд цаг хугацаа өнгөрсөний дараа энэ хүн яг таны хүсдэг хүн болж ингээ өөрчлөгдөж байгаа харагдаж байна. Ер нь бол ингээ юу ч тоохгүй те өөрийнхөө байгаа л таны хүслийг юусоо ингээд тоож авч хилцдэггүй тийм хүн бол юусоо биш байна. Та баг яг ямар хувцалтанд дуртай байна, тэрийг чинь дуурайгаад та ямар ааш занд дургу байгаад байна. Тэгээ тэр дадал зуршлууд энэ хүнд байдаг бол тэрийг хаяад ер нь бол ингээд эхэндээ тийм биш байх ч гэсэндээ харилцаа ингээд үргэлжлэх тусам айгүй ингээд буулт хийдэг төрүүлж бурууга хүлээдэг, алдаагаа ухамсарладаг ийм зөөлөн хүн энэ хүн бол байхаар харагдаж байна. За одоо бүгдээрээ за энэ хүн таны хувьд яг ямар хүн байх юм бэ гэдгийг харъя. Энэ хүн таны хувьд яг цаашид хэн болох юм гэдгийг сонирхъя. За нэгдүгээр бүлгийг сонгож байгаа хүмүүсийн дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлэх хүн тэдний хувьд яг хэн байх вэ? Nice. Яг. За би бүр маш сайн ойлгочлоо. Нэгдүгээр бүлгийг сонгож байгаа эмэгтэйчүүд маань. За эрэгтэйчүүд маань өөрсдөө ч байж болно. Яг ингээд амар хэцүү зөвхөн уншлах чинь эмэгтэй хүмүүс зориулсан юм уу гэд амар их хүмүүс асуугаад байгаа. Тэгэхээр би бүр ингээд тайлбарч тавих
жоохон энержи байхгүй. Бүгдээрээ эмэгтэй хүнд зориулсан зүйл ерөөсөө биш л дээ. Гэхдээ сонсогчдын нийт масс нь эмэгтэйчүүд байдаг учраас угаасаа эсрэг талд нь эрэгтэй хүмүүс гарч ирдэг байхгүй. Тийм болохоор магадгүй миний уншлагыг зөвхөн эмэгтэй хүмүүст ч зориулсан байж магадгүй. За энэ уншлагыг сонгож байгаа хүмүүс маань өөрсдөө маш хүчтэй загас мэлхий заяо. Тэгээд Mars sign гэдэг бол ерөөсөө хонь хилэнцгийг бас илэрхийлдэг. Тэгээд галын орттой эмэгтэйчүүд айгүй их байх шиг байна. Арслан хонь нумын ордын эмэгтэйчүүд айгүй их байх шиг байна. Тэгээд хамгийн гол нь болохоор энэ дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлэх хүн чинь таны хувьд хэн байх юм бэ гэхээр таныг ерөөсөө ингэж өнгөрснөөс чинь салгах, гацалтаас чинь гаргах хүн. Одоо бараг savior гэх юм уу, одоо бараг юм аврагч шиг энержи байна. За нэгдүгээр бүлгийнхний маань хувьд одоо яг ямар энержитэй байгаад байна вэ? Өнгөрсөнд бас ямар байсан бэ гэхээр ер нь хатны саваа доошоо харж гарч ирж гин гэдгээс би бол айгүй айдаг байхгүй. Энэ бол эмэгтэй хүнд ер нь байж болохгүй айгүй муу энержи. Тэгээ надад ч бас ийм энержитийг орж исэн үе байдаг л та. Тэр яг туршлага мэддэг болохоор би ингээм амар айгаад идэх байхгүй. Тэгээ эн чинь юу гэсэн үг юм бэ гэхээр та гадаад үзэмж чинь бүр үнэхээр үзэсгэлэнтэй хөөрхөн байж иж болно. Би галбир чинь гоё иж иж болно. Та амар амжилттай явж байгаа мөнгө төгрөг эд хөрөнгөтэй байж иж болно. Тэгсэн хэрэг нэг л хайр дурлал болж өгөхгүй хүмүүс таныг ингээм магтахгүй те. Харин ч эсэргээрээ танаас ингээл айж бэрвшээл цухтаагаад ах юм бол ер нь юу гэсэн үг байдаг вэ гэд тэгэхээр энержи ч айгу буруу ажиллаж ийн гэсэн үг гэдэг. Та илүү юм дарангуйлагч, захирагч юм шиг энержитэй байгаад байна гэсэн үг байхгүй юу? Тэгээ энэ хатны саваа ер нь ягаад доошоо харж гарч ирдэг вэ гэд тэгэхээр эмэгтэй хүн ер нь хайр дурлалын харилцаанаас айгүй хүчтэй сэтгэлийн шарах авцсны дараа юм болчдөг. Ер нь бол ингээд эсрэг хүстэндээ итгэхээ болоод эсрэг хүснүүдэд бүр амар үзэн яддаг болоод ч юм уу те өөрийгөө ингээд хорвоо ертөнцөөс нуучхыг илэрхийлдэг. Тэгээ нэгдүгээр бүлгийг сонгож байгаа хүмүүс маань өөрсдөө жоохон ийм байдалтай одоо байж байгаа гэж магадгүй. Тэгээд баатрын аяг доошоо харж гарч ирж байгаа гэхээр ер нь л яг ийм хайр дурлал гэдэг бол худлаа тий. За ялангуяа ингээд танд хинэгэн зүрх сэтгэлээ илэрхийлээ таныг амар магтахаар ч юм уу. За энэ бол өстой худлаа ярьж байна да тий. Ер нь бол хайр дурлалтай учир нь би болон бүтэн гэж бодож явж өөрийгөө ингэж хуурж байха болиг гэдэг ингээд шийдсэн байгаа юм шиг харагдаж байна. Нэгдүгээр бүлгийг сонгож байгаа хүмүүс маань хэрвээ тийм болвол нь штэ. Яг энэ дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлэх хүн чинь таныг ийм шинэ эхлэл рүү авчирнаа. Яг ийм муу бодлуудтай ийм хэцүү энержинд донд гаццсан байгаа байхгүй юу? Ерөөсөө энэ чинээс гарч чадахгүй байгаа. Энээс чинь таныг яг ингээд татаж гаргана. Ерөөсөө ингээ хангад маань буюу дүүжлэгдсэн хүний яг ингээд ёроолд усны ёроолд живж байгаа энэ байдлаас чинь таныг ингээд гаргаж аваад яг агаар мандал дээр ингээ хөвөлөх хүн байх болно гэж бууж ирлээ. За тэгээд бас хатны зоос доошоо харж гарч ирж байна. Хатны зоос доошоо хараад гараад ирэхээр одоо юунд ч сэтгэл нь хандаггүй те тийм эмэгтэйг илэрхийлдэг. Ер нь бол хэр баргийн зүйл сэтгэлд нь нийцэхгүй юм айгу докторгүй эмэгтэйг илэрхийлдэг, шуналтай эмэгтэйг илэрхийлдэг. Яагаад ийм болчоод байна вэ гэхээр өмнө нь таны байсан харилцаа таныг эмгэгтлээ эвдэлсэн байх боломжтой байхгүй юу? За би яг ингээд тэ энэ хүнд итгэж найдаад хөлөөж игээд бүтэн ойртой хонж би болохгүй байна. Энэ хүн намайг хамгаалахгүй, хайрлахгүй, миний хэцүү үед намайг түшиж тулахгүй маань. Тийм учраас би бол өөрөө хүчтэй байх ёстой маань. Би өөрөө яг ингээд эр хүн шиг энержитэй байх ёстой маань гэдэг ийм бодолтой болцсон. Тэгээд ер нь асуудлыг маань яг ингээд шийдэд өгөх хүн гараад ирэхгүй байх та. Надад амар гоё урт хугацааны харилцааг өгөх хэн нэгэн миний амьдралд ингээд бууж ирэхгүй байх та гэж бодож явах үед чинь энэ хүн таныг тэр эргэлзээнээс чинь салгана. Маш их шаналл байгаа байхгүй. Би одоо дахиад найз залуутай болохгүй бол яах вэ? Дахиад гэрлэхгүй бол яах вэ? Ингээл одоо насныхаа эц хүртэл ганцаараа байх юм бах та. Тэнгүү хүнд үнэхээр бодогддог штэ. Яг тэгээд байж явах үед чинь энэ хүн бол таныг тэр ирээдүй ямар байх нь мэддэхгүй байгаа ч гэсэндээ ингээл төсөөлөл бодоол шаналаад яваад байгаа. Тэр амар шаналлаас чинь гаргаж өгөх хүн гэж хүзэр бол буулгаж ирж байна. Тэгээ justice доошоо харж гарч ирж байгаа хэрэг ер нь хайр дурлалын харилцаан дээр ер нь бол жоохон балансгүй, тэнцвэргүй тий. Гэхдээ энэ болохоор энэ шинэ хүнтэй чи ерөөсөө одоо дараагийн хайр дурлалын харилцаатай чи ерөөсөө хамаагүй. Харин ч эсрэгээр өнгөрсөндөх хайр дурлалтай холбоотой яг гэрлэлтэд ингээд цуцлуулаад салсан байж иж болно. Өмнө нь харилцаатай байсан хүн чинь танд бүр асар шудраг бус хандсан байж иж болно. Тэр болгоноос болоод яг ингээд нэг юм шокны байдалд орсон, гацалтанд орсон. Тэрнээсээ ерөөсөө гарч өгч чадахгүй байгаад байгаа. Байнгын юм дарамттай хүчтэй мэдрэмж, айгүй муухай хүчтэй мэдрэмж байгаа байхгүй. Тэгээ энэ бол
яг ингээ хин нэг амар үзэн ядах, өнгөрсөн дурд чинь тохиолдсон хэцүү зүйлийг мартах гэж хит их хичээх, бүх мэдрэмжүүдээ ингээ дотроо барьж арай гэж тэсэж явах те. Энэ бүх мэдрэмжүүдээс чинь таныг салгах хүн, таныг тайвшруулах хүн байх болно гэж гарч ирж байна. Ерөнхий энергитэй бүр temperance дээшээ харж гарч ирж гин гэдэг бол эргээгээ таны амьдралд балансыг авчрах хүн мөн. Танд хувийн орон зай, танд тайван амгалан өдрүүд, баланс гэдэг зүйлийг авчирж өгөх хүн байх болно. Яг энэ шинэ хайр дурлалын харилцаатайгаа учирснаар та цаашид ингээд амар тайван амгалан эрх чөлөөтэй яг энэ өмнөх айдас, өмнөх сөрөг мэдрэмжүүдээс яг ингээд сална гэж бууж ирлээ. Тэгэхээр ер нь маш чухал нөлөөтэй. Бараг нэг юм сахиусан тэнгэр шиг хүн байна. За ингээд YouTube-ийн маань уншлага бол боллоо. Нэмэлтийг авах сонирхолтой байгаа хүмүүст хандаж хэлэхэд нэмэлттэй бид нар юуг харах вэ гэхээр за энэ хүний хувьд одоо энэ гарч ирэх гээд байгаа хүний хувьд та яг хэн байх юм бэ гэдгийг харна. Тэгэхээр тэр бас сонирхолтой сэдв. За хоёрт нь болохоор та хоёрыг хизээ нийлэх вэ гэдгийг харна. За тэгээд та хоёрын харилцаа цаашид хэрхэн яаж өрнөх үү гэдгийг хараад энэ харилцаан дээр та яг яаж хандах хэрэгтэй вэ гараад ирэх үед нь гээд зөвлөгөөг харах болно. За одоо бүгдээрээ 2 дугаар бүлгийг сонгож байгаа хүмүүсийн уншлагыг эхлүүлье. 2 дугаар бүлгийг сонгож байгаа хүмүүс маань энэ Pilgrim буюу одоо Даянч Бадарчин гэсэн картыг сонгосон байх учиртай. Тэгээ 25-тай Pilgrim байгаа. Тэгээд Даянч Бадарчин гэсэн шүү дээ. Тэгсэн чинь та бүхэн болохоор яг ойрын ирээдүйд хайр дурлалын хувьд нэг тийм Бадарчин шиг байх гэдэг харагдчихэв. Нэг хүн дээр жоохон 2 дугаар бүлгийнхэн маань тогтож өгөхгүй байгаа харагдчихэв л та. За ойрын 2-3 сарын хүзэр бол гаргаж ирж байна. Танд яг 2 сонголт байгаад байна. Магадгүй 3 сонголтч байж иж магадгүй. Гэхдээ 2 дугаар бүлгийнхний хувьд нэг юм сонин мессеж гарч ирээд байгаа байхгүй юу? Ер нь өнгөрсөнд танд ингээд хараандаа авцсан, яг овоо хараандаа авцсан нэг хүн байгаад байгаа. Ялтчгүй ингээд маш хүчтэй потенциал хардаг нэг хүн танд болвол байна. Тэгэд энэ карт болохоор magician-ыг харуулж байна л да. Эхний ордтой хүн байх магадлал айгүй өндөр, материалын ордтой байх магадлал айгүй өндөр гэж гарч ирж байна. Хумах бас байж иж болно. Таны яг энэ маш удаан хугацаанд харж байгаа харилцаан дээр ирээдүй харж байгаа хүн чинь гэсэн үг шүү. Тэгээд энэ эхний ордын magician-тай хүзрэн дээр илбэх байгаад байгаа. Илбэх гэдэг чинь ер нь бол нөгөө нэг юм жоохон хулгайч шиг амтан байдаг штеп. Ингээ нүдэрээ нэг юм хар масктай юм шиг те. Энэ хүний зан чанар нь ер нь жоохон нууцлаг гэх юм уу? Айгүй хөгжилтэй үед айгүй хөгжилтэй таныг ингээд амар баярлуулах ч юм уу, таны инээдийг хүргэх сонирхолтой зүйлс айгүй хийдэг. Гэхдээ ингээд заримдаа болохоор яг хоол унд хайгаад, хоол хүн сайн хайгаад ч юм уу те, minding his own business, өөрийнхөө хийх ёстой юмнуудад анхаарлаа хандуулад алга болчдөг. Тэгжсэн гинт ингээд нэг танаа гэрийн гадаа ирцэн байдаг ч юм уу, яг нэг тийм нэг байхгүй болол нэг гарч ирээд идэх хүн шиг харагдчихэв. Тэгээ ер нь бол хэлбэн хийм нөгөө nocturnal амьтан л да. Nocturnal гэхээр ер нь жоохон шүний амьдралтай, шүн идэвчдэг гэсэн үг. Шүн энэ тэнд ингээл хог мог төмпийн шанаг ухаал явж идэг. Тэгэхээр ер нь шүн айгүй идэвхтэй байдаг. Шүн жоохон унтдаггүй төрлийн хүн байж иж магадгүй. Энэ хүн дээр та гэхдээ маш удаан хугацаанд ингээд ер нь бол ирээдүй харж байгаа. Тэгээ ойрын ирээдүйд ч гэсэндээ яг энэ хүнтэйгээ л нийлнэ гэж та бодоод байгаа харагдаж байгаа байхгүй юу? Гэтэл яг хөө энэ хүнтэйгээ ингээ харилцаатай байгаад харилцаа жоохон тайван айдуу байж явах явцад өөр хүмүүс бас айгүй их гарч ирээд байна. Ер нь ойрын 2-3 сарын хугацаанд 2 дугаар бүлгийг сонгосон хүмүүс маань өөрсдөө одоо ингээд ийшээ тийшээ айгүй их аялж зугаалж гин, хол ийшээ тийшээ аяллаар явж гин. Аль эсвэл зүгээр та бүхний одоо нэг тийм найз нөхдөөрөө гарч орох, баярлах тийм үеуд амар ихснэ гэж гарч ирж байна л да. Ер нь том ивентүүд энтер болоод тэрэнд оролцоол тэгэл хүмүүсийн ингээл төрсөн өдөр тэмдэглэлт өдрүүд араасаа цуураал тэгэл тэрэнд та ингээл найз нөхдөдөө явж байгаад ч юм уу ер нь шинэ хүмүүсийн анхаарлыг та аягүй татж байгаа харагдаж байна. Тэгээ та өөрөө ерөөсөө хүсээгүй таны анхаарал яг нэг хүн дээр төвлөрсөн байгаа байхгүй. За би яг энэ хүнтэй л урт хугацааны ирээдүй харна, энэ хүнтэй л болж бүтмээр ингээ бодсон байгаа тахад тань руу ингээл бичээл хей сайн уучаастаа хөрх юм аа уулзъя та хоёлоо болцож болох уу би чамайг таньж мэдэж болох уу гэсэн хүмүүс айгүй их гарч ирээд та нар маань нэг хэсэг хугацаанд жоохон энэ хүнээсээ өөр хүмүүст ингээд анхаарал энтер хандуулж байна. Тэгэхдээ яг энэ нэг амьдралд чинь шинээр орж ирээд байгаа хүмүүс гэсэндээ сонголт болж орж ирээд байгаа хүмүүс бол таны яг энэ урт хугацааны ирээдүй харцсан байгаа хүнийг чи ерөөсөө давж гарч чаддаггүй. Яг та ингээл за яг би ингээд техникли те ерөнхий ярих юм бол ганц би байгаа юм чинь би уулзаж болохгүй гэсэн үг биш шинэ хүмүүстэй. За тэгээ шинэ хүмүүстэй та ингээл уулзаал болцоол танилцаал явж исэн ч гэсэндээ
шинэ хүмүүсийг яг энэ ирээдүйн харж байгаа хүнтэйгээ аягүй их харьцуулж байгаа харагдаж байна л да. Тэгээд харьцуултыг чи ерөөсө тэр шинэ хүмүүс давж гарч чадахгүй байгаа байхгүй юу? Тийм учраас энэ харилцаа чинь одоо яг энэ шинээр үүсгэж байгаа таны араас гүгээд байгаа хүмүүстэй харилцаа бол амар хурдан эхлээл хурдан дуусах тийм төр зүрийн харилцаа байхаар харагдаж байна. За тэгээд ер нь бол хүзэр нэг сараас 3 сарын хугацааг зааж гаргаж ирлээ. Хамгийн багадаа 1 сарын дараагаас за уртдаа 3 сарын дотор гэж хэлж болно. Та яг энэ ирээдүй хараад байгаа хүнтэйгээ эвлэрнэ гэж бууж ирж байна. Магадгүй энэ хүнтэйгээ жоохон муудалцсан, аль эсвэл энэ хүнээсээ болоод зүрх сэтгэлээ шархлуулахаас жоохон айгаад те энэ харилцаагаа түр хоошин тавиад өөр харилцаануудыг ингээд сонгоод явж исэн болвол ер нь урт хугацаанд яг энэ ирээдүй хараад байгаа хүнтэйгээ нийлнэ. Нөгөө хүн чинь ч гэсэндээ тантай маш их потенциал харж байгаа гэж бууж ирж байна. За тэгэл таны өөр хүнтэй уулзаал болцоол явж байхад энэ хүн чинь бас тэрийг мэдчихэж магадгүй. Тэгээд ер нь зүрх сэтгэл нь бас аягүй шархалж байгаа байхгүй юу? За миний сэтгэлтэй хүн ингээд надаас өөр хүнтэй бас яг ингээд уулзаа явж байна да. Ингээд сэтгэл нь бол бас шархалж байна. Гэхдээ таныг ингээд амар үзэн ядаад шууд харилцаагаа ингээд дуусгаж муусгаал таныг хизээж хүлээж авахгүй шийдвэр гаргахгүй. Та хоёр бол эвлэрнэ гэж бууж ирлээ. Тэгээ 3-ын илт доошоо харж гарч ирж байгаа гэхээр хэсэг хугацаанд та хоёрын дундуур ер нь хүмүүс орох байх. Тэгээд энэ хүмүүс ер нь хэний талд гарч ирээд байгаа юм бэ гэхээр нөгөө хүний чинь талд бол ерөөсөө биш таны талд гарч ирээд байгаа. За тэгээд ер нь яг энэ ирээдүй хардаг хүнээсээ өөр хүнтэй нэг хэсэг уулзаж үзээ. Тэр хүн чинь магадгүй таныг жоохон шархлуулж магадгүй шинэ хүн гэсэн үг. Аль эсвэл тэр шинэ хүнээ та өөрөө шархлуулаад зүрх сэтгэлийг шархлуулаад за окей би чамтай ирээдүй харж чадахгүй маань би чамд татагдахгүй маань гэд орхиод 3 дахь этгээдийн харилцаанаас та өөрөө гарч яваад яг энэ ирээдүй хардаг хүнтэйгээ ер нь бол хамгийн багадаа 1 сарын дараагаас уртдаа 3 сарын дотор ер нь бол нийлж байгаа хөзөр дээр гарч ирж байна. Тэгээ devil дэшээ харж гарч ирж байгаа байхгүй юу? Ер нь бол та яг энэ ирээдүй хардаг хүндээ болвол айгүй шундаг. Нөгөө талд ч энэ хүн чинь танд бас шундаг. Гэхдээ ерөнхий жоохон айдснууд болвол байна. Ямар айдснууд вэ гэхээр ер нь яг таны энэ ирээдүй харж байгаа чухал одоо гол яг энэ уншлагын эзэн шүү. Энэ хүн чинь болохоор яг тантай хамт байлаа гэхэд таны хэмжээнд хүрч чадах болов таныг аз жаргалтай байлгаж чадах болов өөрөө урт хугацааны харилцаанд яг ингээд идэв хичээл зүтгэлтэй байж чадах болов гэдэг юм айдас болвол өнгөрсөнд ч байсан одоо ч байгаад байгаа. Тийм учраас та яг энэ чухал хүнээсээ ирээдүй харж байгаа хүнээсээ жоохон энерги татаж аваад хэсэг энэ харилцаанд завсарлага авч энэ харилцаагаа жоохон мөрөөр нь ингэж үлдээснэ өөр хүмүүстэй харилцаж байна л та. Тэг ерөнхийдөө 2 дугаар бүлгийнхний маань хувьд нэг жоохон хор орж байгаа энержи бол харагдаж байна. Тэгэхдээ энэ байдал ч удаан үргэлжлэхгүй гэж гарч ирж байна. Шинэ хүмүүстэй өстой нэг сайндаа сар уулзаал тэгэл заа гэж болчих юм шиг харагдаж байна. Тэг хамгийн гол нь яг энэ хүндээ та үнэнч байхаар шийдэж байна. Энэ чухал хүндээ 2 дугаар бүлгийг сонгож байгаа хүмүүс маань өөрсдөө айгүй хүчтэй бас матар охин үхрийн орд байх магадaltaй газрын орд айгүй хүчтэй гарч ирж байна. За уучлаарай. Тэгээд ер нь ингээд би яг хайртай сэтгэлтэй хүндээ л үнэнч байх юм байна. Би ер нь яг хин дээр ингээд амар урт хугацааны ирээдүй харж ийн хинтэй цуг байхыг хүсээд байна те. Тэр хүндээ л өөрийгөө зориулъя. Тэгж яхтаа би өөрөө аз жаргалтай байд юм байна. За тэгээ бит хоёр яг ингээд болж бүтэлтэй би зүгээр ингээд тайван амгалан өөр хүмүүнтэй харьцахгүй ингээд нэг юм амралтын байдалтай байхыг илүүд үзэж байна. Тэгэхгүй болвол те яг ингээд өөр шинэ хүмүүстэй харилцаад яваад байгаа намайг токсик болгож гин. Тэгээд бас чухал ирээдүй харж байгаа хүнийг маань айгу гомдоож иж магадгүй. Ер нь яг ирээдүй харж байгаа харилцаанда шал дэмий ингээд өөр хүмүүстэй харилцаж сэв би суулгаад ах шиг байна гэж та бүхэн маань шийдэж байгаа харагдлаа. Тэгээ ойрын 1 сарын хугацаанд бол ялцчгүй энэ ирээдүй харж байгаа чухал хүнтэйгээ та жоохон буруу ойлголцоод байгаа харагдаж байна л да. Ер нь бол нэг хэрэлдэж муудалцаад байгаа юм байхгүй. Зүгээр ингээд ярилцахгүй та нөгөө хүнээ яг энэ out in the cold байдал үлдээгээд ингээ хүүтэндтэй ямар ч тайлбар ямар ч ойлголт өгөхгүйгээр ингээ зүгээр хэсэг хугацаанд орхиод та ингээд үйлдэл энэ хийдэг байснаа болоод бичиж барихаа болоод өөр хүмүүсийг ингээд entertain хийгээд өөр хүмүүстэй уулзаж уулзраа явж байгаа байхгүй юу? Тэгэхдээ та хоёр бол эргээд ярилцаад ойлголцсноо. Энэ бол нэг хамгийн багтаа сарын дараа уртдаа 3 сарын дотор та яг энэ чухал хүнтэйгээ ингээд найз нөхдөөрөө ч юм уу олуулаа уулзаад ярилцаад
аль эсвэл та хоёр хоорондоо яг ярилцаад эвлэрээд нийлж байгаа хүзүр дээр бол гарч ирж байна. Тэгээд энэ өвлийн 1-2 дугаар сарыг бол хайр дурлалын харилцаан дээр маш идэвхтэй үе байх болно. Тэр үед та хоёрын хоёулангийн чинь хувьд нэг нэгэндээ итгэх, бие биен дээр харах ирээдүйн итгэлцэл амар өснө. Тэгээ магадгүй та энэ хүнтэй л ингээд болж бүтэх юмсан, энэ хүнтэй л нийлмээр байна гэж бодож байгаа бол яг ингээ мөрөөдөл чинь ер нь бол биелнэ гэж гарч ирж байна. За түр хүлээж байгаарай. Манай муур жоохон тэнд яг уйлгнаад ах шиг байна. Би очиад гялс аргалчаад ирээ. Тийм учраас би энэ бичлэгийн кат хийж байгаа. Гэхдээ ерөөс та бүхэн мэддэхгүй амлая. За одоо бүгдээрээ уншлагаа үргэлжлүүлье. Тэгээд ер нь бол яг дараагийн хайр дурлалын харилцаа ямар байх вэ гэдэг талаар бол бүгдээрээ ярьчлаа. Тэгээд Oracle картууд би бас сугалсан байгаа. Ер нь дараагийн хайр дурлалын харилцаа ямар байх вэ гэдэг дээр. За тэгсэн чинь this could be the one. За энэ хүн чинь цорын ганц байж үнэхээр магадгүй гэдэг утгатай карт. За you're already met the romantic partner you seek гэж гарч ирж байна. Ер нь бол яг одоогийн байдлаар ч гэсэндээ та яг дараагийнхаа романтик хайр дурлалын харилцааг угаасаа олцсон байна. Аль хэзээ энэ хүнтэйг учирсан байна гэж гарч ирээд байна. Тэгэхээр ер нь та бүхний дараагийн хайр дурлалын харилцааны эзэн чинь хин юм бэ гэхээр өнөөдрийн хүртэл потенциал хараад байгаа, өнөөдрийн хүртэл та сайн хайртай байгаад байгаа, хүлээгээд байгаа энэ хүн ч юм уу гэж хөзөр бол гаргаж ирлээ. Тэгээ удахгүй ингээ 2-3 сарын дотор шинэ хүмүүс энтер гарч ирэх гээд байгаа байхгүй. Тэр хүмүүс чинь ерөнхийдөө бол биш гэж хэлж болохоор байна. За heart to heart conversations гинэ. За ястай яг зүрхний өдөөс зүрх за юу гэж тайлбарламаар юм те яг зүрхний ярилцлага гэдэг карт гарч ирж байна. Honestly discuss your feelings with each other гинэ. За чи ихнээсээ нэг гих зүрх сэтгэл чинь ямар байгаа юм бэ? Тэрийг хуваалцаа гэж гарч ирж байна. Тэгээ угаасаа хуваалцсан гэж энд 3-ын зоос гаргаж ирээд байгаа юм л та. Та нөгөө хүнээ юу гэж бодож мэдэрч байгаа, нөгөө хүн чинь таныг юу гэж бодож мэдэрч байгаа. Энэ талаараа та бүхэн бол удахгүй ярилцах болно. За тэгээ дээрэс нь яг энэ потенциал харж байгаа чухал гэж бодож байгаа хүн дээрээ хүзэр бол таныг зүрх сэтгэлээсээ нээлттэй хандаарай гэж зөвлөж байгаа харагдаж байна. За stay optimistic about your love life гэж гарч ирлээ. За хайр дурлалынхаа амьдралд өөдрөгөөр хандаа. Ер нь хайр дурлалын харилцааныхаа амьдралыг өөдрөгөөр хараа гэдэг тийм зөвлөгөө өгсөн. За positive thinking and faith will bring you romance гинэ. За эерэг бодлууд болон өөртөө итгэх итгэл нь хайр дурлалд итгэх итгэл нь таны одоо романтик харилцаанд те илүү одоо ахиц твшлийг авчрах болно, ихтгэл найдварыг авчрах болно гэж гарч ирж байна. Тэгэхээр биш үү те ер нь бол яг одоогийн энэ харж байгаа чухал хүн дээрээ харилцаагаа болно бүтнэ гэдэг дээр итгээд ер нь нөхцөл байдал ингээд жоохон зогсонго байсан ч тэр та ингээд өөр хүмүүсийг сонирхохоос өөр аргагүй нөхцөл байдалд хүрж исэн ч тэр яагаад сонирхохоос өөр аргагүй нөхцөл байдал гэж хэлээд байна вэ гэхээр угаас ингээд таны хүмүүс сонирхоод байгаа. Тэгээд за ер нь бол ингээд те жоохон боломж олгоод үзье да гэж хандаад тэрэндээ гэхдээ 2 дугаар бүлгийнхэн маань өөрсдөө жоохон стресстэй гээд байгаа харагдаж байгаа юм. Би чи яг харж байгаа чухал хүнтэй штэ. Гэхдээ тэр хүнтэйгээ харилцаа маань одоо нэг л урагшгүй байгаа юм би чи төсөөсөө өөр хүмүүстэй харилцъя да. Тэр гэж жоохон сөргөөр юмсыг бодох гээд тэглэхгүйгээр те. Ер нь бол энэ гарч ирэх 2 дахь 3 дахь ч тэгээд таны талд гарч байгаа харилцаа шүү. Нөгөө хүнд ч юм бол ер нь юм алга. Нэг тийм чухал ач холбогдол тухайн зүйлсэд өгөлгүйгээр яг өөрийнхөө ирээдүйд харж байгаа хүн дээрээ өөдрөг үзэл бодолтой байвал танд айгу хэрэгтэй шүү. Харилцааны чи ирээдүйд хэрэгтэй гэж бууж ирлээ. За одоо болохоор дараагийн хайр дурлалын харилцааг эхлүүлээд явах хүн чинь таны хувьд яг хин юм бэ? Ямар хүн байх юм бэ? Ямар үнэтэй хүн байх юм бэ гэдгийг харна. Та бүхэн харж байгаачлан би шинэ карттай болсон байгаа. Ер нь бол энүүгээрээ би өнөөдөр уншлага хийж байгаа. Хуучин үзүрнүүдээсээ бүгднгээс нь айгу уйдцсан. Тэгээ надад ер нь аваагүй үзүр үлдээгүй. Арай гэж нэг байхгүй 2-3 шинэ үзүр гараад ирэнгүүт нь захиалж авсан. Тэгсэн чинь ингээд энерги ер нь бол айгу сайн байгаад байгаа. За 2 дугаар бүлгийн дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлээд явах юм. За 2 дугаар бүлгийн хувьд ямар хүн байх вэ? Ямар үнцэнтэй хүн байх вэ? Тэр хүн нь та бүхний хувьд хэн байх вэ? За puppeteer гэдэг нэмэлт хүзүүл доошоо харж гарч ирж байна. Энийг тэгвэл ингээ хамтдаа авнаа.
Strength. Queen of Wands доош. Okay, why? Ягаад? Ха. За, ингэж асуухад болохоор энэ хүн чинь таны хувьд хэн байх юм бэ гэд тэгэхээр вэ штэ тий. Нэг сонин энержи гарч ирж байна. Та энэ хүнтэйгээ ер нь бол нэлээд хуучны танилуд гэж гарч ирж байна л да. Одоо болтол яг олигтой романтик юм та хоёрын дунд болоогүй байж иж магадгүй. Хамтран ажиллагч, найз нөхөд, багын танилуд энэ төр байх магадлалтай. Тэгэд ингээд та хоёрыг хоёулахнаа хамт бай, яг хоёулахнаа нийлээд цуг бай гэхээр гадны нөлөөнүүд ингээд дандаа асуудал үүсгдэг байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл ингээд амар том найзын хүрээлэлтэй. Тэгээд та энэ хүндээ татагддаг, энэ хүн чинь танд бас татагддаг заяа. Гэтэл ингээд эргэн тойронд чинь бас зөндөө хүмүүс байгаа штэ. Тэр хүмүүс ингээд янз бүрийн юм яриад та хоёрын харилцаанд ингээд нөлөөлөх гээд байдаг. Аль эсвэл өөр нэг одоо ингээд тэр олон хүрээллээс ч зөндөө хүмүүс байгаа штэ. Одоо яг таны хайртай хүнээс гадна бас яг нэг найз чинь танд сайн болчдөг ч юм уу. Тэгэл хайрын гурвалжин дөрвөлж үүсэл нөгөө хүн чинь бас яг тань руу ингээд зориглож үйлдэл хийхээсээ айгаал тий. Өөрийнхөө найзыг гомдоохоос бас яг ингээд имээгээл ингээд идэв гэж иж магадгүй. Ер нь бол яг болчий бүтчий гэхээр та хоёрын дундуур дандаа нэг юм ороод идэг. Тэгээ заавал хүн байх албагүй л дээ. Ер нь жоохон хүмүүсийн хэл яриа дундуур ч ордог, нөхцөл байдал бүрдэж өгдөггүй. Та гинт ингээл ажил төрөлтөд анхаарлаа хандуулах шаардлагатай болчдөг. Аль эсвэл нөгөө хүний ажил гэрээр та хоёрын харилцааны дундуур бас яг явж ороод идэг. Аль эсвэл гинт л ингээд та нэг өөр хүнтэй болчдөг, нөгөө хүн чинь нэг өөр хүнтэй ингээд зүгээр хэсэг хугацаанд, богино хугацаанд уулзаад явждаг. Тэгээ энээс болоод байна шүү дээ, тий. Ер нь бол ингээд хизэж дуустдаггүй хэрнээ хизэж эхэлдэггүй юм шиг ийм мэдрэмжийг танд өгөөд идэг хүн гэж гарч ирж байна. Дандаа ингээд нэг юм дутуу орхицсон ном юм шиг мэдрэмжийг танд өгөөд идэг. Тэгээд таны яг нэг тийм хар сэрийг айгүй хөдлөгдөг хүн байна. Та болохоор ер нь usually одоо ингээд нэг тийм амар өөртөө ихтэй одоо хүн байгаа байхгүй юу? Хоёрдугаар бүлгийг сонгож байгаа хүмүүс маань өөрсдөө бас гал мах бодтой байх боломжтой. Арслан нумын орд бол хүчтэй гарч ирж байна. Ялангуяа арслангийн одоо яг ийм орд заавал та яг арслангийн ордтой байх албагүй. Гэхдээ ер нь төрсэн чарт дотор чи энэ тэнд нь маш хүчтэй арслангууд байдаг. Тэгээд арслангийн орд ч юм болохоор ер нь аюу юм хүчтэй юм ихтэй байдаг байхгүй. Ер нь амар өөртөө ихтэй хэр баргийн юмд ингээд нэг нугтаагаад авахгүй, хэр баргийн хүнийг тоогоод авахгүй, дараагийнхаа мишн рүү, дараагийнхаа хадлын явдал руу ингээд зориглоод яваад орчдөг. Гэтэл энэ хүн болохоор таныг яг өөртөө эргэлцэхэд хүргэдэг заяа. Яг яагаад бит хоёр болохгүй байгаа юм бол яагаад энэ хүн ингээд өөр хүнийг бас сонгож юм? Тэр хүн нь надаас илүү байгаад байна уу? Би дутуу байгаад байна уу? Гэт ингээд нэг л нэг тийм таны жоохон захирангүй, ууртай, тэгээ тэрний цаана болохоор ингээд жоохон өөртөө ихтгэлгүй байдал. Би ингээд өнөөдрийг хүртэлтэй өссөн хүн болгоно өөр юм болгож ийсэн. Хүн болго ингээд миний араас гүүгэл татагдаал, миний өвдөгний өмнө ингээд сөхрөөл ундаг. Тийм байхад энэ хүн тэхгүй байгаад байна. Яг яагаад гэдэг нэг ийм бодлыг төрүүлдэг хүн байна. Тэгтээ штэ тий. Одоо ингээд бас хоёрдугаар бүлгийнхнийг өөрсдийг нь харах юм бол та бүхэн ингээд хайр дурлалын харилцаанд бас ингээд нэг орчхороо хүнээс амар хараат болдог гэж гарч ирж байна. Ерөөсөө ингээд өөрсдөө мэдгүй ч гэсэндээ яг ингээд хайртай хамт байгаа хүнээсээ 100% хараат болдог хүмүүс байгаад байгаа харагдаж байна. Тэр хүнтэйгээ хамт л байхгүй бол нэг юм байхгүй дутуу байгаа даа юм шиг санагддаг. Хайртай хүнтэйгээ маргалдаад муудалцчих юм бол ерөөсөө ингээд сэтгэл санаа нэг л болж өгдөггүй ч юм уу тий эвлэрэн эвлэртэл ингээд нэг хоосон хүндий дутуу мэдрэмж аваад яваад идэг харагдаж байна. Гэтэл энэ хүнтэйгээ та тийм мэдрэмж гэтээ нэг мэдэрдэггүй гэж гарч ирж байна. Яагаад ч юм та энэ хүн таныг ингээд нэг өөрийнхөө утсан хүүхэлтэй болгоод идэггүй. Магадгүй яг энэ хүнээс ч өмнөх харилцаатай байсан хүмүүс яг ингээд таныг атгадаг байсан байгаа байхгүй юу? Та өөрөө бас ингээд атгуулах бас дуртай. Тийм байхад эсэргээрээ энэ хүн чинь танд амар сайн нөлөөлөл үзүүлдэг хүн байх юм. Яагаад ч юм танд ингээд урагшлах хүч өгдөг. Танд урам зориг өгдөг.
та бас нөгөө хүндээ урам зориг бас өгдөг байгаа байхгүй. Нэг нэгнээ гих таталцал бүр маш өндөртэй. Тэгээд таны харилцаатай байдаг хүн чинь ер нь бол жоохон ууртай хүн байна. Ууртай ч юу аах вэ? Ер нь strength бол нэг эмэгтэй дандаа нэг арслантай хамт байдаг байхгүй юу? Тэгээд ер нь бол тэр арслан шиг зантай хүн гэсэн үг. Тэгэхээр эн чинь зэрлэг амьтан те. Тэр тусмаа ингээд иргэчээ арслан. Тийм болохоор ингээд ер нь юм болгон дээр амар өөрийнхоороо ханддаг. Өөрийнхөө үзэл бодол дээр аягүй хатуу байдаг. Зүрүүд амархан жоохон юм хүмүүс дээр уурлах гад байдаг. Тиймэрхүү хүн байна. Гэтэл тантай байхаараа энэ хүн чинь зөөлрөөд байдаг. Та бас энэ хүнийг зөөлрүүлж чадж байгаа да. Арга ивийг нь олж чадж байгаа да. Та ингээ өөрөөр аягүй бахархдаг байгаа байхгүй юу? Тэгээ ер нь энэ strength card чинь ямар учиртай юм бэ гэд тэгэхээр хоёр одоо яг нэг нь хүн, нэг нь одоо байгалийн хамгийн хүчирхэг амьтан байгаа байхгүй юу? Хоёулаа нэг нэгнийхээ хүч чадал эрдэм ухааныг бишрээд хоёулаа хамт байхыг сонгож байгаа. Allies болохыг сонгож байгаа. Хоёулаа хамтдаа яг ингээд нэг хамтрагч болохыг сонгож байгаа. Тэгэд эмэгтэй нь арсланг зөөлөлдөг, арслан нь болохоор эмэгтэйг хамгаалдаг, хүчтэй байхад нь тусдим үзүүлдэг гэх юм уу. Тэгэд яг ингээ хоёр талаасаа нэг нэгэндээ аягүй сайн үр өгөөжтэй байгаад байна. Тэрнээс биш та яг энэ хүний хүснээр байгаад хийхийг хүссэн зүйлсийг нь хийгээд энэ хүнийхээ одоо юм утсан хүүхэлтэй ерөөсө болдоггүй. Нөгөө хүн чинь ч таныг тэгдэггүй. Аягүй тийм гоё эрүүл мэдрэмжийг бас өгдөг гэж гарч ирж байна. За тэгээ Page of Cups доошоо харж гарч ирж байгаа байхгүй юу? Та болохоор энэ хүнийг гих зүрх сэтгэлээ жоохон хөнгөн байгаад байна уу гэж бас юу н заримдаа гайхдаг. Яагаад вэ гэхээр та чинь нэг хүнд ингээд дурлчих юм бол тэр хүнгүүгээрээ байх юм бол бүр яг ингээд өчгээл те амар хэцүү байдаг байгаа байхгүй да бүр ингээд амьсгалч чадахгүй те ингээд тийм байхад энэ хүнээс өөрийгөө бас яг ингээд detach хийгээд жоохон амархан салгаж авч чадаад идэг. Энэний чинь шалтгаан болохоор юу юм бэ гэхээр угаасаа яг нийлчи болчи бүтчээ гэд тэгэхээр гадны хүчин зүйлүүд жоохон саа дотгор хийгээд байдаг. Тэгээ харилцаа ерөөсө гүнзгийрээгүй байхад иймэрхүү зүйлс ингээ өнгөрсөнд болоод исэн гэж гарч ирж байна. Тийм болохоор та яг энэ хүнд маш их хайртай, энэ хүний таныг сэтгэл ер нь бол гүнзгийрсэн зав. Айгүй гүнзгий байгаа. Гэтэл жоохон өөрийгөө хуураад ингээд за би өрн зүгээр л хөнгөн шохорхсон баха. Би ч одоо ингээ хүнд хайртай болчгоор шал өөр эдэг. Амар emotional бүр маш их гүнзгий сэтгэл хөдлөлтэй байдаг. Гэтэл би энэ хүн дээр тийм мэдрэхгүй байгаа ми чи ямар сони юм бэ? Зүгээр ш хөнгөн шохорхол юм байлгүй дээ. Өнтер гэ тийгнгүүт яг үнэндээ та үеэс үед мэдэрдэг гэж гарч ирж байна. Энэ хүндээ ингээл нэг амар дурлж ийснаа нэг хэсэг болиол найз нөхөд бол харьцаж марцгаа болж ийснаа буцаал амар дурлал ингээл ингэдэг байгаа байхгүй юу? Тэгээ ийм зүйл бас таны хувьд болдоггүй. Та нэг амар хүчтэй ингэж унтлаа дурлаад тэгэл тэр дурлал байхгүй болох үед ер нь хүнийг ингэж үнэлгээ байгаад шууд тавьж явуулдаг хүн байгаа. Хизээч ингэж сэтгэл мэдрэмж чинь сэрэгдэггүй. Гэтэл энэ хүн дээр амар сонирн байн сэргээд идэг. Ингээд би яг энэ хүнд хайртай юм байна штэ. Өөрийнхөө зүрх сэтгэлээс ер нь би цухтаагаад исэн юм байна штэ гэдгийг танд айгүй ойлгуулдаг хүн гэж гарч ирж байна. Би бас ингээд энэ хүнийг хайраасаа цухтаагаад идэм биш үү? Надад бас өөрийгөө жоохон хуураад идэг зан чанар байд юм биш үү? Өөрийгөө хуурхлахлаарэ би энэ хүнээс өөр хүнтэй харьцдаг юм байна. Айсэл ажил төрөл дээр анхаарлаа хандуулад энэ хүнээс өөрийгөө ингээд аль болох салгаж авахыг хичээгээд идэм байна гэдгийг чинь бас амар мэдрүүлдэг хүн байна. Тэгээ ер нь бол багцлаад хэлэх юм бол зүрх сэтгэлээсээ цухтааж болохгүй гэдгийг өөртөө ч амар сайн ойлгуулдаг хүн гэх юм уу? Тэгээ тэргүүн саваа гарч ирлээ. Яалтчгүй та энэ хүнд бол маш их хүчтэйгээр татагддаг. Би мах бодийн хувьд бол үнэхээр амар татагддаг гэж гарч ирж байна. Тэгээд югмэрийн нөгөө хүн чинь бас яг танд татагдаад, танд гоё үг хэлээ, таны гадаад үзмжээр чинь магтаад ч юм уу те. Нөгөө хүний чинь зүгээс таныг их хүсэл тэмүүлэл байгаа шүү гэдгийг та мэдэрчих юм бол та энэ хорвоогийн хамгийн хүчтэй, хамгийн өөртөө ихтгэлтэй, бүх дайн байлдаан, бүх өрсөлдөөн сөргөлдөөнд ялцсан ялагч шиг санагддаг. Яг ингээд таны сэтгэл санаанд өөртөө итгэх итгэлт чинь бас айгүй хүчтэй нөлөөлж чаддаг хүн байна. Сайнаар нөлөөлөхтэй айгүй хүчтэй байдаг. Муугаар бол гэхдээ бас нэг амар нөлөөлөд байдаггүй гэж гарч ирлээ. Тэгээ ийм л үнцэнтэй хүн байна. Ер нь бол та энэ хүндээ маш их татагддаг. Бие махбодын таталцал бол бүр маш өндөртэй байдаг. Тэгээ яагаад ч юм энэ хүнийгээ та ингээд хараад хамт байхаараа та өөрөө бас ингээд бүх зүйлийг өмнөр нь орж хийх гэдэг зантай байдаг гэж магадгүй. Яагаад тэгээд идэг вэ гэхээр та энэ хүндээ өөрийгөө ямар ухаалаг, ямар авиас чадвартай, ямар их мөнгө төгрөгтэй, ямар их потенциалтай мундаг юм гэдгээ бүр ингээд заримдаа хитрүүлж ингэж харуулах гээд байдаг. Бүр ингээд заримдаа хитрүүлэхээр зөндөө олон хүмүүс миний араас гүйж байгаа шүү. Би тэгээ тоохгүй байгаа энэ төр гэдэг ч юм уу. Тиймэрхүү юмнуудыг хэлж нөгөө хүнээ бас гомдоох гэдэг тал бол 2 дугаар бүлгийнхэнд маань ажиглагдаж байна. За өөрийн хувьд бол бас маш сонирхолтой хүн байна.
За ингээд YouTube маань уншлага дууслаа. Нэмэлтийг авах сонирхолтой байгаа хүмүүст бид нар тэнд юу үзэх вэ гэхээр за ер нь 1-р бүлгийн нэмэлтийг хийсэн чинь амар л урт юм болж илээ. Яг л 20 минут ерөн гарантай нэмэлтүүд гарч ирж байгаа. 4 асуулт үзнэ. За одоо яг энэ дараагийн хайр сэтгэлийн харилцаа эхлүүлэх хүнийхээ хувьд та хин юм бэ? Нөгөө хүнийхээ хувьд та хин юм бэ? Ямар үн цэнтэй хүн юм бэ гэдгийг харна. За тэгээд та хоёр яг хизээ нийлэх вэ гэж цаг хугацааг зөвхөн харна. Тэгээд та хоёрын харилцаа цаашид хэрхэн яаж өрнөх вэ гэдгийг харна. Энэ харилцаан дээр танд сахиуснууд юу гэж зөвлөгөө өгж байгааг харах болно. За ингээд уншлагын дуслаа. Баярлалаа. За одоо бүгдээрээ 3 дугаар бүлгийг сонгож байгаа хүмүүсийн уншлагыг эхлүүлье. 3 дугаар бүлгийг сонгосон хүмүүс маань энэ creator буюу бүтээгч гэдэг картыг сонгосон байх учиртай. За тэгэхээр байна шүү дээ тий. Яг ингээд уншлагыг харангуут ерөөсөө маш олон карт би сугалцсан байгаа. Бусад бүлгүүдээс ч олон. Гэхдээ маш товчхон байх болов. Яад вэ гэхээр аюу тодорхой юмрч бууж ирж байна. 3 дугаар бүлгийнхний хувьд болохоор ер нь дараагийн хайр дурлалын харилцаан дээр X нь гарч ирж байна. За X нь гарч ирж байна гэхээр одоо X-ийг мартаж чадахгүй яваад байна гэж бас байж болох байхгүй. Гэтэл тийм биш. Ер нь X-тагаа эргэж нэгднэ гэж хүзүр дээр гарч ирлээ. За одоогоор болохоор нь шүү дээ тий. Ингээд та яг өнгөрсөнд харилцаатай байсан хүнээ мартаж чадахгүй. Таны өнгөрсөнд харилцаатай байсан хүн чинь таныг мартаж чадахгүй. Одоогоор бол яг ингээд тустай байх гэж та хоёр хоёулаа үнэхээр хичээж байгаа, бүр байж ядж байгаа байдалтай байна. Яагаад ч юм надад ингээд дууны мессежүүд сүүлийн үед орж ирдэг болоод байгаа. 2 дугаар бүлгийнхэнд хэлхээ мартчихжээ. Тэгээ тэр дуугаач бүр мартчихлаа хайрын юм. Тэгэхээр 3 дугаар бүлгийнхэн дээр болохоор яг Ариунагийн тэгээд Morning Star хоёрын хамтарсан яг ингээд дахиж сэргээж амлуулсан. Бүр дахиж сэргээж амлуулсан нэг шинэ дуу байгаа штэ. Чамтай бас чамгүй гэдэг яг тэр шиг орж ирж байгаа байхгүй. Одоо бол яг ингээ хол байх гэж үнэхээр нэгнтэйгээ хол байх гэж хичээж ядж байгаа. Ойр бай гэхээр бас чадахгүй байгаа. Тим энергитэй байна. Тэгээд 6-гийн аяга доошоо харж гарч ирж байгаа гэдэг бол угаасаа энэ бол өнгөрсөнд маш урт удаан хугацаанд хамт байсан, өнгөрсөнд нэгэндээ сэтгэлтэй байсан хүн чинь байна. Тэгээ энэ хүн чинь таны дараагийн хайр дурлалын харилцаан дээр гарч ирж байна. За энэ хүнтэйгээ тэгээ хамгийн сонирхолтой нь одоо бараг 3 дугаар бүлгийнх нь нэмэлт авах шаардлагагүй ч юм уу. Хизээ нийлэх нь амар тодорхой гарч ирлээ. Ер нь одоогоос 2 сарын дараа эргэж нийлнэ. Хоёрын аяг гарч ирж байна. Яг энэ зургийг сайн хараараа. Яг ингээд эмхтэй нэг юм загсан байгаа хайрстай юм ч одоо бас Японы юм folklore одоо үлгэр дээр гардаг юм бурхан альсвал зарим нэмждгөр ч юм уу тиймэрхүү амьтад байгаад байгаа. Яг ингээд эмэгтэй зүрх сэтгэлээ өгч явахад эрэгтэй нас ингээд зүрх сэтгэлээ өгөөд яг баруун зүнээрээ зүрх сэтгэлээ солилцож авч байгаа зурагтай байгааз тийм болохоор энэ хүнтэйгээ ер нь 2 сарын дараа гэхэд нийлчихсэн байхаар харагдаж байна. Яагаад вэ гэхээр тэр хүн чинь таныг мартаагүй байгаа, таач нөгөө хүнээ мартаагүй байгаа. Одоо тусдаа ингээд байх гэж үнэхээр хичээж байгаа. Үнэхээр ингээд нэг гих сэтгэлээ одоогоор ингээд бүр барьж ядаад ядж байгаа тийм энержитэй байгаад байгаа. Тэгээ 3 саваа доошоо харж гарч ирж байна гэхээр одоогоор нэг рүүгээ үйлдэл хийхгүй байгаа. Одоохондоо би рүүгээ үйлдэл хий гэж бодохгүй байгаа. Бүр ойрын ч ирээдүй харахгүй байгаа ийм хуучин хүн, шинэ хүн бол ерөөсөө биш. Шинэ хүн байсан бол энэ 3 саваа сайхан дээш хараад гараад ирэх байхгүй юу? Гэтэл энэ бол ерөөсөө шинэ хүн биш ээ. Харин ч эсэргээрээ нэгэн дээрээ ингээд ирээдүй харахаа болоод салаад тий ингээд яг өөрсдийн комфорт зон та өөрийнхөө ганцаараа байх одоо тэр байдал руугаа нөгөө хүн чинь ганцаараа байх тэр байдал руугаа энийгээ тухтай байдал гэж хараад ингээд яваад орсон байгаа ийм харилцаа байна гэж бууж ирж байна. Тэг хамгийн сонирхолтой нь ер нь бол нэлээд удаан хамт байсан гэж бууж ирж байна. За дор хаяж өнгөрсөнд 6 сар байж байгаа салсан, хамт байж байгаа салсан. Аль эсвэл бүр 1-2 жил яг хосууд байж байгаад тий маш урт хугацаанд ингээд нэг мэддэг урт хугацаанд хамт байж байгаад тэг энэ харилцаа чинь бол одоогоор дууссан байгаа харилцаа байна. Үнэхээр бас яг ингээд за хоёуланд нь дахиж ямар ч ирээдүй байхгүй. Үнэхээр энэ харилцаагаа дуусгая гэд хэлэлцээд ярилцаад дууссан харилцаа байгаа байна. Гэтэл энэ харилцаа чи яг үнэндээ дуусаагүй гэж гарч ирж байгаа байхгүй. Яг үнэндээ нөгөө хүн чинь түр завсарлага авсан байсан, тааж түр завсарлага авсан байсан. Тийм учраас энэ харилцаа бүр хамгийн богиндоо 2 сарын дараа 11-р сар амар хүчтэй байгаад байгаа. Тэгэхээр 11-р сартаа багтаад аль эсвэл 11-р сарын сүүл гэхэд та хоёр бол эргэж нэгднэ гэж хүзүр дээр бол бууж ирж байна. За энэ бүлгийг сонгож байгаа хүмүүсийн маань орд өөрөө маш хүчтэй хилэнц байна. Хилэнцийн орд гарч ирж байгаа хөл дээр. За 6-гийн аяг бол бас сарны орд хилэнц байгааг илэрхийлдэг. Сарны орд нь хилэнц хүмүүс байх магадлалтай. Тэгээд жинлүүрийн орд гарч ирлээ. Эрэгтэй талчин болохоор биш үү нэг талаараа ийм газрын орд, үхэр, охин, матар байх боломжтой. Гэхдээ энэ дээр бас галны орд гарч ирсэн.
таны бодож байгаа яг энэ дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлэх хүн чинь гал мах бодтой арслан хоньнон байх боломжтой. Арслан бас маш хүчтэй харагдаж байна. Одоогоор та хоёр нэг нэгнээсээ маш их хараад байгаад байгаа. Гэхдээ эрэгтэйгийн чинь зүгээс ер нь нөгөө талын чинь зүгээс тань дээр эргэж ирхийг гээд тэгэнгүүт жоохон зориг дутаад байгаа гэж харагдаж байна. Таныг өрөөсөө мартаж чадахгүй, таньгүйгээр маш өөртөө ихтгэлгүй байгаа. Тэгээ өөртөө ихтгэлтэйгээр ингээд цаашаа амьдралаа үргэлжлүүлээд таныг орхиод явж чадахгүй байгаа ч гэсэндээ одоохондоо яг эргэж ирэх гэхээр амар өөртөө ихтгэлгүй, аль эсвэл бардам занан саад болоод байгаа энэ хүн байна гэж бууж ирлээ. Одоогоор бол үнэхээр зүрх шархлан байдлаар та хоёрын харилцаа дууссан. Та энэ хүнийг өнгөрсөнд ингээд үнэхээр амар гомдоогоод орхисон ч юм уу. Аль эсвэл энэ хүн таныг айгүй гомдоогоод орхисон. За хин нэг нь нөгөө хүнийг гэхээсээ илүүтэй хоёулаа л яг ингээд ярилцаад харилцаа дуусгаад хоёулаа тэнцэнээсээ бүр маш гүн гүнзгий сэтгэлийн шарах авцсан байгаа гэж харагдаж байна. За энэ хүнтэйгээ болвол ер нь 11-р сар гэхэд эргээд нийлчээр харагдаж байна. Картууд өөрсдөө одоо Oracle картуудыг би бас суулсан. Дараагийн хайр дурлалын харилцаа ямар байх вэ гэдэг. Тэгэхэд болохоор true love, жинхэнэ хайр гэдэг хүзэр гарч ирсэн. За this is the romance of a lifetime гэж гарч ирж байна. За энэ дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлэх тэгээд бүр ядж хахад 30x аваад байгаа. За энэ хүн чинь болохоор таны яг насны чин, амьдралын чин туршид үргэлжлэх тэр хайрын эзэн мөн гэдэг утгатай мессеж бууж ирлээ. За attraction гэдэг хүзэр бас гарч ирж байна. Таталцал гэсэн үг. So you attract romantic love by enjoying this moment fully гэж гарч ирж байна. Яг одоогийн байгаа байдлаа бүрэн дүүрэн мэдэрснээр одоогийн байгаа байдалтай сэтгэл хангалуун байснаар та яг энэ romantic хайраа, энэ аз жаргалтай хайр дурлалын харилцаагаа дуудаж байна гэсэн үг. Тэгэхээр яг одоогоор бол энэ харилцааг аль болох тавьж явуулах, яг одоогийн нөхцөл байдалтай тайван, амгалан, эрх чөлөөтэй байх нь таны хувьд аягүй чухал байна. Магадгүй яагаад ингээд одоодоо ингээд ер нь бол илүү баяртай, жаргалтай хандаа гэж хүзэр зөвлөд байна вэ гэхээр удахгүй та буцаад хусын харилцаанд орно. Тийм болохоор хэсэг хугацаанд одоо бараг нэг 2 сар л хүрэхгүй хугацаанд юм уу да үргэлжлэх ганц би амьдралаа жоохон enjoy хий гэж зөвлөж байгаа гэж болно. За chemistry гэдэг хүзэр гарч ирлээ. Chemistry гэдэг бол одоо юм зохицол, нийцэл маш өндөр байхыг илэрхийлдэг. За there is a strong magnetic attraction here гинэ. За энэ харилцаанд бол маш хүчтэй, үгээр хэлхийн аргагүй одоо юм таталцал байна байх болно гэдгийг гаргаж ирж байна. Тэгээ энэ болохоор tarot-уудаар бас яг гарч ирээд байгаа. Энэ уучлаарай. За strength card доошоо хараад гараад ирэхээр хүмүүс нэг нэгнээс амар хараад байхыг илэрхийлдэг. 6-гийн аяга доошоо хараад гараад ирэхээр өмнө нь хамттай байсан үе мөч дурсамж одоо ингээд тийм memory-га тий түүхээ ерөөсөө орхиж мартаж чадахгүй бүр тэнцэнэ ингээд амьдраад байна гэсэн үг. Тийм их таталцал гэсэн үг. За хоёрын аяга гэдэг бол угаасаа л хамгийн өндөр chemistry-г илэрхийлдэг. Хоёр хүн нэг нэгнтэйгээ үнэхээр таарч тохирдог. Нэг нэгэндээ яг ижил тэнцүү зүрх сэтгэлээ өгдөг. Би бинтэйгээ хамт байхад огт ингээд хичээж ядах шаардлагагүйгээр нэг нэгэндээ татагддаг. Ийм харилцаа болвол таны дараагийн хайр дурлалын харилцаа байх болно. За энэ чинь өнгөрсөнд байсан хүн тэгээ удахгүй ирнэ гэж бууж ирлээ. За одоо дараагийнхаа хэсэг рүү оръё. Илүү жоохон тодорхой болгоё. За би болохоор ингээд шинэ картуудтай босныг харж байгаа байхаа. Би бүр баг ер нь tarot баг бүх tarot-ыг худалдаад авсан. Бүгднгээр нь үзээд нөгөөдөл нь хуучраад мухаалаад тэгээд би бүр картнуудаас уудсан юм байлээ. Тэгээ шинэ карттай болонготой өнөөдөр яг нэг 2-3 картаараа бүх уншихаа хийж байгаа. Тэнгүүд шинэ мессежүүд их гоё орж ирж байна. За 2-р бүлгийг биш 3-р бүлгийг сонгож байгаа хүмүүсийн дараагийн хайр дурлалын харилцаа эхлүүлэх хүн нь энэ бүлгийг сонгож байгаа хүмүүсийн үед яг хин юм бэ? Ямар үнцэнтэй юм бэ? За энэ хүн чи яг таны хувьд хин юм бэ гэдгийг л харж байгаа. Ямар үнцэнтэй хүн бэ гэдгийг харж байгаа. Хариултанд доошоо харсныг тайлбарлаад өгөөч. Magician. Амар их measure arcana хүзрнүүд юу н гарч ирээд байна л да. Тэгэхээр юу н айгүй утга учиртай харилцаа байсан гэсэн үг. За
маш тодорхой байна. Энэ хүн таны хувьд яг ямар хүн юм бэ гэхээр штэ хин юм бэ гэд тэгэнгүүт маш урт хугацааны ирээдүй харж исэн ч гэсэндээ харилцаа чи үргэлжлээгүй хүн байна. За 7-гийн ээлд Hierophant-тэй хамт гараад ирэхээр яг өнгөрсөнд нэг хүн нь амар том алдаа гаргасан. Та айгүй том алдаа гаргасан. Альсвал энэ хүн айгүй алдаа гаргасан байж болно. Юун дээр алдаа гаргасан бэ гэхээр өөрийнхөө зүрх сэтгэлээс нэгдүгээр цугцсан, аль эсвэл таныг хуурж исэн байх магадaltaй. Тэгээд хамгийн гол нь энэ бүхэн яг ингээд нэг тийм амар ирээдүй харж исэн байдал гинтл тэр ирээдүй байхгүй болсон. Энд ингээд яг гэрлээд салсан хүмүүс байж иж болно. Маш урт хугацааны ирээдүй харж яг хосууд байж иснаа. Тэгээд салцсан ийм харилцаатай хүмүүс байж иж болно. Хамгийн гол нь яг яагаад тийм зүйл болсон бэ гэхээр та юм уу аль эсвэл энэ хүн чинь айгүй юм төөрөлдсөн байдалтай байсан. Ер нь ингээд magician доошоо хараад гараад ирэхээр өөрийнхөө хүчинд итгэхгүй, харилцааныхаа ирээдүйн потенциалд итгэхгүй, яах ёстойгоо мэддэхгүй юм амар төөрөлдсөн байдлаас болоод би биэнд айгүй шудраг бас хандсан ийм хүн гэж гарч ирж байна. Тэгээ урт хугацааны ер нь бол одоо ирээдүй бит хоёрын дунд байхгүй дээ гэж боддог болцсон хүн чинь байна. Тэгээд ер нь бол одоогоор ингээ харилцаа холбоогүй байгаа заяо. Тэгээд та энэ хүнийг гөөсөлдсөн, аль эсвэл энэ хүн чинь таныг гөөсөлдсөн байж иж магадгүй. Аль эсвэл та хоёрын хин нэг нь аль эсвэл бүр хоёр бидээ маш шудраг бус хандаад энэ харилцааг дуусгацсан. Одоогоор та хоёрын харилцаа бол дууссан. Энэ хүн бол таны хувьд ямар хүн юм бэ гэхээр дууссан харилцаатай байсан хүн гэж болвол харагдаад байгаа байхгүй юу? Гэхдээ нэг сонирхолтой юм нь юу юм бэ гэд тэгэхээр штэ. Та энэ хүнээс айгүй хараад өнгөрсөнд байсан. Одоо ч хараад байгаа. Тэгээ хамгийн гол нь зүрх сэтгэлийнхаа бүр гүнд ёроолт гэх юм уу та нэг зүйл дээр эргэлздэг. Тэр нь болохоор юу вэ гэхээр энэ хүнээсээ та өөрөө бас ингээд бүрэн дүүрэн холдоод тий ганцаараа амар урагшлаад энэ хүнийг гих яг ямар ч орон зай таны зүрх сэтгэл амьдралын нөхцөл байдал дунд чинь байхгүй болоод энэ хүнээс өөрийгөө хязгаарлаад тусгаарлалцсан бол ерөөсөө биш байгаад байгаа. Тэг хамгийн гол нь шүү дээ тий бит хоёр ингээд харилцаа холбоогүй байдлаасаа гараад үнэхээр энэ харилцаан дээр шинэ эхлэл ирнэ гэдэх юм бол тийм боломж гарч ирэх юм бол би ямар ч эргэлзээгүйгээр одоо ингээд хүлээж авч чадах хүн гэж та хардаг байгаа байхгүй юу? Ер нь бол яг үнэндээ та энэ хүнийг орхиогүй байгаа гэдгийг айгүй сайн мэдж байгаа. Энэ хүнээс хараад байгаа гэдгийг мэдж байгаа. Тэгээ энэ харилцаа дахин шинээр эхлэх, дахиж урагшлах, хөдөлгөөнд орох юм боломж гарч ирэх юм бол би яг энэ харилцаанд боломж олгоно гэж боддог тийм хүн юм байна. Энэ хүн чинь таны хувьд. Тэгээд одоо болохоор ингээд за бит хоёрын харилцаа дууссан шүү. Би үйлдэл хиймээр байсан ч гэсэндээ хийхгүй шүү. Та болохоор бас заримдаа энэ хүнтэй ингээд таарчмаар, уулзчмаар, юм бичээд холбогдчмаар санагддаг ч гэсэндээ та өөрөө бас ингээд өөрийгөө айгу бариад идэг. Бит хоёрын харилцаа дууссан шүү гэж гэхдээ яг үнэндээ сэтгэлдээ та өөрийгөө хуурдаг ийм хүн чинь гэж гарч ирж байна. Ерөнхий энергийг харахад болохоор энэ харилцаан дээр та ер нь бол айгу хичээсэн. Цаашид ч хамгийн гол нь энэ харилцаагаа таслахгүй байж хичээх. Одоо ингээд ямар асуудлууд та хоёрын харилцаанд гарч ирнэ те тэр болгоныг даваад гэхдээ энэ харилцаагаа нэг мөр сонгоод явж чадна гэдэгтээ итгэлтэй байдаг ийм хүн гэж болвол гарч ирж байна. За ингээд уншлагын дууслаа 3 дугаар бүлгийнхний хувьд за нэмэлтийг авах сонирхолтой байгаа хүмүүст бид нар тэнд бол ер нь нэлээд олон юм харна. Нэмэлтүүдийг би шууд ингээд YouTube-ийн уншлагын араас хийгээд явдаг байхгүй энержиг салахгүй гэд. Тэнгүүд ер нь амар урт уншлагууд гарч ирж илээ нэмэлтүүд. Тэгээ аргагүй. За энэ хүнийхээ хувьд та хин юм бэ гэдгийг харах болно. Та энэ хүний хувьд ямар үнцэнтэй хүн юм бэ гэдгийг харна. Та хоёрыг хизээ нийлэх үү гэдэг цаг хугацааг баттгаж харна. Гэхдээ 3 дахь бүлгийнхний маань хувьд YouTube дээр бол угаасаа гараад ирсэн. Тэгээд та хоёрын харилцаа цаашид хэрхэн яаж өрнөх вэ гэдгийг харна. Энэ харилцаан дээр тань өгж байгаа зөвлөгөөг сахиуснуудын зөвлөгөөг харна.